За, он солигдож байгаа энэ цаг мөчид бидний урилгыг хүлээн авч үндэсний эргэцүүлэх өдрийн тайзнаа хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За, бид яг энэ тайзан дээр энэ оны хамгийн гол дүрүүдийг урьж, өөрсдийнх нь өнцгөөс болж өнгөрсөн үйл явдлуудыг эргэцүүлж сэгнэж дүгнэх. За, тэгээд цаашаагаа алхаа, амьсгаа, алдаа оноогоо олон нийттэйгээ хуваалцах тэр орон зайг олгоё гэж бодсон юм. Урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд дээрэс нь бас юм оны төгсгөлд нэг юм бодит үйл явдлыг яг бодитоор нь дүгнэдэг нэг ийм орон зай хэрэгтэй байгаад байсан. Тэгээд энэ бас орон зайг олж хараад яг ийм бодитой мэдээлэл хуваалцах боломж олгосноос талархлаа илэрхийлье. Монгол Улсын шалгуур сайд, Улсын хурлын гишүүн Хүннамын дарга Тогмодын Дорж. Хүннам ба 8 дугаар их хурлаараа намын дарга Доржхандын улираан сонгорлоо. 3 дахь хүчин болох Хүн нам намын дарга Доржханд прагматик намынхаа үндсэн дүрмийг Ард түмэн бэлэг боловсролтой залуу мэргэжлийн багж бүтээж байсан учир Хүн намыг үүсгэн байгуулсан. Бидний хамгийн эхэнд онцож асуумаар байгаа зүйл Хүн намын 10 жилийн ойтой холбоотой асуудал. Яагаад гэхээр та бас энэ хурлаар өөрийнхөө одоо үүсгэн байгуулж хамтран босгож байгаа, хүчин зүтгэж байгаа бас намынхандаа хандаж дүгнэлтээ цаашдын алсын хараагаа хуваалцсан. А дээрэс нь намын даргаараа дахиж улирч сонгогдсон. Тийм учраас би эхний асуултыг яг энэтэй холбоотой асуух нь зөв юм байна гэж бодсон. 15 онд ингээд намаа байгуулад, намаа байгуулах гээд та маш олон төрлийн үйл ажиллагаанууд клубээс эхлээл ингээд үйл ажиллагаанууд яваал, одоо онлайнаар биетээр гээд ингээд явж явах үед бодож мөрөөдөж зорж төсөөлж ирсэн зүйлсүүд одоо ингээ 10 жилийн дараа нам болоод парламентэд суудалтай болоод засгийн газарт ороод ажиллаж байгаа хоёрын хооронд та бүхний энэ хүлээлтийн зөрүү, энэ төсөөллийн хоорондын ялгаа юу байна гэдгээс эхлэе. Та бүхэн зөв бодож ирсэн юм нь юу байна? Буруу бодож ирсэн юм нь юу байна? Захиад цаашаагаа засаж анхаарах ёстой юм нь юу байна гэдгээс яриагаа эхэлье. Яг 10 жилийн өмнө бид нар Хүн намыг үүсгэн байгуулж ирсэн. Тэгээд тэр үеэ бас нэг эргээд нэг санчээ дээ. Тухайн үед юу болсон бэ гэдэг тэгэхээр 2014 15 он байхгүй. Эдийн засаг маш хүнд болцсон. За, хоёрдугаарт улс төрийн одоо үйл явц болохоор улс төрийн нам муухай. А баатар гоё, хувь хүнээ л дэмжинэ гэдэг ийм одоо уур амьсгал маш ихтэй. Бид нар өргөн нарийн төмөр зам гээд маш их тийм хилцүүлэг хийж Монгол ингээ хоёр хуваагдсан байсан. За, дээрэс нь Дубайн гэрээ зурна зурахгүй гээл зурсан нэг ийм нэг хилцүүлэг дахиад хоёр хуваагдсан байсан. А тэгээ нийгмээр улаан цэнхэр гээд нэг хоёр хуваагдсан. А тэгээд аль ч нам нь гарч ирсэн бүтэхгүй юм байна гэдэг нэг ийм одоо иргэдийн дунд бол итгэл цөхрөл нь ингээд бий болцсон ийм үе байсан байхгүй. А тэгээ яг тэр үед бол нийгмийн захиалгаар нэг урд өмнө ямар нэгэн элдэв муу зүйлд холбогдож байгаагүй өндөр мэдлэг боловсролтой тэгээ нэр цэвэр ийм залуу тэг мэргэжлийн ийм багийг улс төрчдийг бол нийгэм хүлээгээд захиалаад байсан. Судалгаа ч тэр маш өндөр байсан. Тэгээ тийм болохоор Хүн нам анх үүсгэн байгуулахад яг 10 жилийн өмнө бид нар үүсгэн байгуулж шинэчлэн зохион байгуулж байсан. А энэ үед бол одоо би тухайлбал гаднаас ирж байсан олон улсын валютын санд ажилладаг байхдаа тэнд байсан Дэлхийн банк, за энэ Азийн хөгжлийн банк, за мөн нэлээд дэлхийд даяар таран суурьшсан байгаа маш олон ингээд залуучуудад санал тавьж наашаагаа авчирж ирсэн. Тэгээд санаж байгаа бол нэг зүгний үүр гээд нэг давалгаа Монголоос одоо харж гарч явсан залуучуудыг бодож дуудсан давалгаа байдаг шүү дээ. Хүн нам бол хоёр дахь давалгаа нь бол байсан. Маш олон ийм одоо залуучууд эх нутгаа орхиод олон жил болцсон залуучууд буцаж Монгол руугаа ирж исэн. А дээр нь Монгол улсад маш идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг байсан ийм идэвхтэй бүлгүүд, ялангуяа клубүүд бүгдээрээ одоо нэгдэж энэ хүн намын бас суурийг үүсгэсэн бодитой байдал. А тэгээд тэр бол зөв үйл явц байсан гэж боддог. Алдаа гарсан уу гэвэл гарсан. Яагаад вэ гэхээр бид нар нөгөө улс төрөө сайн мэддэггүй, туршлагагүй маш их юм улсаа хөгжүүлчих гээл яарад байдаг. Ялангуяа ингээд Америкт юм, Англи, Япон, Германд те байгаа тэр нөхдүүд чинь болохоор тэр барууны соёлыг аягүй сайн мэддэг. Тэндээ ажиллаад амьдраад татвараа төлцөн. Тэгээ улсаа хурдхан шиг л ийм болгочих юмсан гэл ингээ. Тэгээ ийм одоо гэнэн гэдэг юм уу эсвэл бас юм яарсан ийм нөгөө өсөл мөрөөдөлтөд автцсан ийм баахан нөхдүүд, нэг талдаа баахан идеалист нөхдүүд, романтик нөхрүүд те. Тэгэл бүгдээрээ ингээл нийлээл нөгөө талдаа аягүй прагматик нөхдүүд бас ингээ хамтраал бид нар хүн намыг үүсгэж ирсэн. Тэгээд харамсалтай нь улс төрийн туршлагагүйгээс болоод тухайн үед бол жаахан буруу шийдвэр гаргаж ирсэн. Одоо. Бид нар хэн ч таньдаггүй хүрээд ирсэн. Тэгэнгүүт тухайн хамгийн одоо өндөр рейтингтэй байсан улс төрчин алив хамтаръя, би та нарт туслая гэв. Тэгээд тэрийг бас уриалхан хүлээж авсны буруу байсан байлээ. Нэг хоёрдугаарт бас нөгөө улс төрийнхөө орчныг юм цэвэр өрсөлдөөн гэж ойлгоод дүрэм журмаа бариад яваад байсан. Ингээд хажуу талд нөгөө дүрэмгүй зодохнууд яваад. Бас л романтик байсан. Тэгээд бас л ингээд хуваагдаал. Тэгэл нөгөө монголчин нэг улаан цэнхэр гэдэг юм орон зайтай улаан ингээ хатуу ардын нам хуучин махна. Тухайн үед чинь бас нэг хоёр хуваагдсан. А бусд нь ингээ цэнхэр дээр ингээ хуваагдал үүсгээд байдаг. Шинэ нам болгон ингээ цэнхэр болж харагдаад байдаг. Тэгэхээр нөгөө цэнхрийн одоо боссууд нь бүгдэнгийг л нөгөө тэвэрч авах гээд өөдөөс юм ярьсныг нь цавчиж унагаах гээд байдаг те. Нэг ийм ингээ зовлонтой үе байсан болохоор бид нар тухайн үед бол сонгуульд ч орч чадаагүй. Тэгээд гаднаас ирсэн маш олон залуучуудын 50% нь бас буцаал одоо санаа алдаал явж ирсэн. Энэ бол бидний одоо гашуун дүүгэлтэй. Одоо маш товчхондоо хэлэхэд өнөөдөр 10 жилийн дараа бид нар одоо үр дүнгээ ингээ хараад явж байна. Тэгээд алдаа оноотой 10 жил болсон байна. А гэхдээ нэг зүйл бол тов тодорхойгоор итгэл үнэмшилтэйгээр зөв зүйл байсан гэдэг нь бол Монгол улсад улс төрийн институт байхгүй байсан. 70 жил явсан, 100 жил одоо түүхтэй нэг улс төрийн институт. За одоо 35 жил тухайн үеийн ардчилсан хувьсгалын тэр дэлхийн давалгаагаар бас нэг үүссэн ийм нэг хоёр дахь институт. А гурав дахь институт үүсээл үлгэндээ ингээд үрэгдээд байсан. Тэгээ анх бас хүн намыг үүсгэн байгуулж байхад маш олон улс төрийн нөгөө ах нар бол дур чандаа дэмий дээ ардын нам руу ор эсвэл ардчилсан нам руу ор. Монголд бол гурав дахь хүчний орон зай байхгүй, улс төрийн нам үүсээл тэгэл үлгэндээ үхдийн тийм байхгүй. Тэгсэн ч гэсэн бид нар бол зогсолтгүйгээр сөрсөөр байгаад энэ 10 жилийн одоо ард гарлаа. Үр дүнд нь анх бол ингээд нийгмийн хүлээлт бол маш өндөр, олон сайхан залуучууд цугласан. Тэгэхдээ фейлдсэн. А тэгэхдээ бид нар дахиж босож ирсэн 2020 онд парламентод суудалтай нам болсон. Тэгэхээр ман нан хүн гэдэг гурван нам байсан. Дараагийн 2024 оны сонгуулиар бид нар засгийн газарт одоо ачаа үүрдэг ийм нам болоод 8 гишүүнтэй явж байгаа тий. Цааш улам бол ингээл өсөөд явна. А энэний үр дүн юу юм бэ гэхээр Монгол улс ардчилсан улс. Энэ ардчлалыг одоо бэхжүүлэх зайлшгүй шаардлага бол байгаа. Ардчлалыг бэхжүүлдэг одоо суурь нь юу байна гэхээр бид нар өөрөө парламентын засаглалтай бүгд найрамдах улс 1990 онд ингээд зарлачихсан, тунхагласан. А тэгээ маш тодорхой юм нь ийм том хоёр хөрштэй тэгээд дунд нь байгаа цорын ганц ардчилсан улсын хувьд бол Монгол улс парламентын ардчлалаа бэхжүүлж байж л ардчлалаа хамгаалахаас өөр арга байхгүй. Ардчилсан тогтолцоотой байж бид нар барууны стандартаар барууны жишгээр хөгжихөөс өөр гарц сонголт бол бид нарт байхгүй. За тэгвэл ардчилсан улс, ардчилсан парламентын засаглалтай улс бол энд юу байдаг юм бэ? Юу бүрдүүлдэг юм бэ гэдэг л асуудал. Хувь хүний засаглал юм уу? Тэгвэл энэ чинь хаант засаглал, энэ чинь ерөнхийлөгчийн засаглал шүү дээ. А гэтэл парламентын засаглал гэдэг бол намуудын засаглал байдаг. Намууд өөрсдийнхөө одоо итгэл үнэмшил, үзэл баримтлал дээр нэгдээд баг болоод институцийн хэлбэрт ороод а тэгээ олонхийнхаа шийдвэрийг гаргаад явдаг энэ одоо зохион байгуулалт бол нам юм аа. Гэтэл харамсалтай нь яг бид нар 10 жилийн өмнө байгуулж байх үед бараг нэг намын тогтолцоо руу эргээд орж байсан. Нэг том нам дагуул нам гэдэг. Тэгээ бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. 16 оны сонгуулиар ардын нам чинь нэг 60 хэдэн 62 суудалтай боллоо тий. 20 оны суудлаар тэр чинь бараг 64 ч болчлоо тий. Ингээ бүр байхгүй болчихсон шүү дээ. А тэгвэл энэ тохиолдолд ингээд Монголд нэг компани биш те, нэг бизнес биш, нэг уул уурхайн орд биш. Бүхэл бүтэн ингээд улс төрийн институцийг буюу энэ парламентын ардчилалт хэрэгтэй. Өөрийн тов тодорхой өнгийг өөрсдөө үзэл баримтлалтай тэрэн дээр итгэл үнэмшилтэй маш сайн ийм хүний нөөц бүхий ийм нам үүсгэн байгуулсан нь бол хүн нам юм эргэлзээгүй. А тэгээ дэлхий дээр нэг намын тогтолцоо яваагүй. Тэр бол бидний өмнөх 1990 оноос өмнөх систем. Дэлхий дээр хоёр намын систем ерөөсөө ажиллахгүй байгаа. Үр дүн нь бол хамгийн сүүлчийн кейс гэхэд Шри Ланк уначихлаа. Би Грекийн эдийн засаг дээр ажиллаж байсан. Грекийн эдийн засаг сүүлийн 30 жилийн хугацаанд нар үзээгүй. Яагаад вэ гэхээр хоёр нам нь ялахын төлөө ээлжиж популизм хийж өмнөх одоо хийсэн үр дүнгээ балуурдаж явсан. Мөн үү? Одоо хамгийн одоо том жишээ гэх юм бол Америкийн нэгдсэн улс байна. Америкийн нэгдсэн улсын хоёр намын тогтолцоо нь үр ашиг талаас унаад фейлдээд байгаа. А тийм ч болохоор Америкийн нэгдсэн улсын. Одоо 80 гаруй судлаачид, дотор нь 10 гаруй Нобелийн шагналтай одоо судлаачид бүгдээрээ бид нар энэ хоёр намынхаа системийг эргэж харахгүй бол одоо 36 тэр OECD-гийн гишүүн орнууд дотроос сүүлийн байрыг эзлээд байна. Бүтээмж үр ашгаараа гэдэг. Тэгэхээр энэ Монгол улс хоёр намын тогтолцоо болохгүй юм байна. Монгол улсад дор хаяж 3 дээр нэмэх нь 1 нэмэх гэдэг тийм тогтолцоо байх ёстой байна. А гэтэл тэр намыг нь ингээд үүсгээд явъя гэхлээр маш их золиос хэрэгтэй байдаг, тууштай байдал хэрэгтэй байдаг, нийгмийн бас ингээд шүүмжлэлийг хүлээж авах ёстой байдаг, маш их хөдөлмөр байдаг. За одоо 10 жилийн дараа ингээд эргээд харахад би нэг зүйлийг маш тодорхой хийлээ. Монгол улс одоо 3 дээр нэмэх гэсэн ийм намын тогтолцоотой болчихсон. Одоо парламент дээр 5 нам бол байна. Ямар ч сонгуул боллоо гэсэн 3 нам байж л байна одоо. Манай хүн гэдэг 3 нам байх нь тодорхой. За энэ бол нэг. Хоёрдугаарт өнөөдрийн нэг юм дэлхийн ертөнц шал өөр болчлоо л. Тэгээд өөр болцсон гэдэг нь бол дэлхийн хоёрдугаар дайнаас хойш дэг журам их өөр болчлоо. Ардчиллыг хамгаалж ирсэн нөгөө том үндэстэн Америк чинь мөнгө төлөхөө болиод хойшоо болчлоо. Одоо яг ардчлалын дархлаа нь хаана явж байгаа гэхээр Европ дээр яваад байгаа байхгүй. Европод бол нэг 100 жилийн түүхэнд дайн үзсэн, зовлон үзсэн ардчиллын үнэ цэнтэй юм үндэстнүүд байна. Тэрийг ингээд харах юм бол бүгдээрээ дийлэнх нь парламентын засаглалтай. Тэр нэг юм улс төрийн намууд нэг идэвхтэй, хүчтэй. А тэгээ парламентын засаглал маш сайн ажиллаад байна л даа. А тийм болохоор цаашаагаа Монгол улсын хөгжлийн гарц бол парламентаа бэхжүүлэх. Тэгэхийн тулд бол тууштай одоо үзэл саналаараа нэгдсэн сайн ийм баг институт Монгол улсад маш хэрэгтэй. Ямар ч байсан Монгол улс бол 10 жилийн өмнө нэг дээр нэмэх гэдэг ийм тогтолцоотой явж байсан бол одоо 3 дээр нэмэх гэдэг ийм тогтолцоотой. А тэгээд 30 хэдэн нам бол байх шиг байна. Гэхдээ парламентэд 5 нам ингээд суугаад явж байна гэдэг бол энэ ололт. Энийг бий болгоход харин хүн нам бол маш их үүрэг гүйцэтгэсэн. Тэгэлгүй яг 10 жилийн дотор 10 жил бол бас улс төрд тийм ч бас урт хугацаа бас биш шүү дээ, тийм ээ. А яг сая таны хэлсэн би зүйл дээр хоёр зүйлийг үргэлжлүүлээд асуухыг хүсэж байна. Нэг нь яг хүний нөөц, та хоёр нэг тэгэхээр хүний нөөц гэлээ, хоёр дахь нь институт гэж хэллээ. Би эхлээд энэ хүний нөөц талаас нь асуучихъя. А яг сая хүн намын 10 жилийн ойн хурал дээр зарлагдсан одоо хүн намын 10 жилийн номыг би уншсан. А энэн дээр яг сая таны дурдсан нөгөө бит хүний дуйлан, электоратын хямрал гэл ингээл олон асуудлуудыг харж ирсэн. Гэхдээ нэг зүйл айгүй анхаарал татсан нь таны хамгийн анх бүрдүүлж одоо үүсгэсэн суурь баг ер нь одоо хүртэл ингээд байгаад байгаа. А та өөрөө сая маш их золиос тууштай байдал хэрэгтэй байсан гээд би яг тэрийг уншиж байхад юу гэж бодогдсон гэхээр таны энэ pitch хийсэн ер нь түлхүүр үгүүд юу байсан юм болоо гэж айгүй гайхсан. Яг тэгэхээр асар их одоо ийм дуйлан, шуугиан, скандал тий олон үл ойлголцох, үл итгэх үйл явдлууд гарсан ч гэсэн core баг ингээ байгаад байна гэдэг бол өөрөө анхны одоо таны залуучуудыг тааш бүр Монголд ч байгаагүй мөртлөө энд ингээ баг баг бүрдүүлээд ингээ явж ирсэн. Тэгэхээр тэр хүний нөөц бүрдүүлэхэд таны анх хэлсэн одоо яг ингэж хүмүүст өгч ирсэн мессежүүд юу байсан бэ гэдгийг би айгүй гайхсан. Тэрийг та бас эргэж нэг сануул гэж асуумаар байна. Хоёр дахьыг нь би таны үргэлжлүүлээд дараагийн асуултаар асууя. Зөв. Яг тухайн үед бол яг core баг бол өнөөдөр хүртэл 10 жил Доржханд гэдэг хүнтэй цуг яваа. Тэгээ миний хувьд бол энэ намыг үүсгэн байгуулад бүгдд нь ингээд санал тавьсан нэг л зүйл баг. Маш энгийн юм. Тэр бол юу вэ гэхээр Монгол улс маань ийм хөмөрсөн тогон дотор байдаг шиг ийм хоорондоо ийм хэрүүл хийдэг. Гадна талаас харахлаар ийм хөгжих асар их боломжтой мөртлөө тэрийгээ дандаа өөрсдөө ингээ хаагаад байдаг ийм улс байна. А гэхдээ энэ бол бидний үр хүүхдийн маань улс юм. Би одоо дөрвөн хүүхдийн аав. Одоо хүүхдүүдээ би дэлхийн ямар ч улсад бол амьдарч чадна гэдэг итгэл үнэмшил байна. А гэхдээ аз жаргалтай амьдарч чадах уу гэдэг дээр бол би эргэлзэж байна. Яагаад вэ гэхээр яг ингээд Доржханд хувийн тухайн үед би ингээд дэлхийн 120 гаруй улсуудаар очиж нэг 60 гаруй улсуудаар нь очиж ажиллаж байсан. Миний очиж ажиллаж байсан улсууд бол маш их тийм ядуу бүр орнууд байсан. Тэгээ Африкийн, Франко Африкийн, Латин Америкийн улсууд, Төв Азийн улсууд, энэ Зүүн Азийн улсууд, Пасифик улсууд тэгээ бүгдэнгээр нь очиж ажиллаж байсан болохоор амьдрал нь ямар хэцүү юм бэ гэдгийг мэднэ. Тэгээ өнөөдөр та бүхэн мэдж байгаа бол Мөнхцэлмэг гэдэг нэг залуу live хийгээд байгаа. Одоо миний 10 жил ингээ хажуу талдаа ингээд бэлдэж байгаа бас нэг улс төрч залуу. Гэхдээ одоо ингээд бүр. Таны ингээ яриад байдаг тэр Африк улсуудыг очиж үзмээр байна. Монголчуудад үзүүлмээр байна. Монголчууд ямар сайхан юм нөөцтэй давуу талтай улс гэдгийг харуулмаар байна гэл ингээд сайхан бодит түүхийг ингээд бодитоор үзүүлээ явж байгаа эр зоригтой залуу танд бол байна. Одоо ингээд дүгнээд хэлэхэд асуултын хариулт нь юу вэ гэдэг тэгэхээр бүгдээрээ одоо энэ үе дээр үр дүн гаргаж чадахгүй байж болно. Тэгэхдээ ирээдүйн үе дээр суурийг нь бүрдүүлээд өгч. Монголд амьдрал сайхан байна. Ирээдүйд бол бүр их боломж бол байна. Өнөөдөр учраа олохгүй байна. Тэгэхээр учрыг нь олохын тулд бүгдээрээ нэг удаа ирээдүйд харамсахгүй тулд үр хүүхдийнхээ нийгмийг эрүүл болохын төлөө нэг хамтраад ажиллая. Тий. А тэгээ бүгдээрээ сайн мэдж байгаа, бүгдээрээ гадаад дотны 10 20 жил ажиллаад амьдраад үзсэн. Тэнд бол ингээд хүний нутаг байдаг. Өөрийн нутагт үр хүүхэд нь ингээд эрх чөлөөтэй амьдрах гэдэг шаал өөр байдаг. Америкт ч одоо тохиолдвол ингээд дараалан цагаанууд дараа нь ингээд харууд ирснээр ирдэг байхгүй юу. Тэгээ шарууд энэ тэр гээд ингээд ялгаатай шүү дээ. Европт очих юм бол шал өөр. За тэгээ Японд очиод би бас амьдарч ирсэн. Хэцүү шүү дээ. Тэр чинь бас ингээд тэр чинь ингээд нэг үндэстэн бол өөр, олон түмний үндэстэн бол нэг өөр. А тэгээ тэр дунд яг өөрийнхөө эх орондоо амьдрна гэдэг бол асар үнэ цэнтэй байдаг. Тэгээ ийм л юм дээр бид нар анх бүр санал нээсэн. Тэгээд хамгийн чухал юм нь маш олон юм мэдлэг чадвартай мэргэжилтнүүд нэг дор цугласан. Би нэгээ хараад олзуурхсан. Тэгээд энэ Доржханд гэдэг хүн хэлж ярьсандаа байх нь үгүй байна уу гээд асуулттай байсан. Тэгээд үзэл баримтлал дээр ингээд хав хатуу ямар ч нөгөө бослого тэмцэл боллоо гээд байхад ямар ч нөгөө талд нь юм хүчтэй юм хуулийн хүч, эрх мэдлийн хүч байсан ч гэсэн тууштай яваад байсан болохоор хүмүүс итгэсэн. Үр дүнд нь өнөөдөр хүн нам одоо бэхжсэн. За яг тухайн үед байсан нэг 2 300 залуучууд ингээ нийлсэн. Одоо тэрний дийлэнх хэсэг нь бас яг энэ хүн нам дээр идэвхтэй үйл ажиллагаа хийгээл явдаг. Одоо нэг жишээ хэлэхэд дефакто жагаах ингээд бидний хурал дээр орж ирэхэд нэг заал дүүрэн нэг 300 хүн сууж байхад төөхт 90 онд бид нар ингээд хурал хийхэд англиар ярьдаг нэг 5 6 л хүн байлаа. Гэтэл ингээд заал дүүрэн хүн биш үү. Гэтэл тэнд ортод зөвхөн англиар ярьдаг биш. Дэлхийн 22 хэлээр мэдээлэл авдаг ийм залуучуудын эд насын залуучуудын цуглаан байсан баг. А тэгээд тэр итгэл үнэмшил нь одоо хүртэл хэвээрээ байгаа бол тэрний цөмөрөө ингээд байдаг. А тэгээд бид нар бол одоо улам бүр итгэлтэй болоод байгаа болох юм байна. Монголын улс төр дээр ямар ч гэсэн гэрэл асааж болох юм байна. Шүдээ зуугаад муулуулсан, сайлуулсан ч гэлээ гэсэн үр дүн гаргаж чадах юм байна гэдэг асар их итгэл үнэмшилтэй ажиллаж байгаа шүү. Тэгэлгүй яах вэ? Улам тод асахын тулд бас таны сөрүүн хэлсэн институц болох гэдэг бэхжих гэдэг бас нэлээд чухал асуудал байх гэж бодож байна. Тэгээ сүүлийн үед бас хүн намтай холбоотой бас жоохон шуугантай дулиантай асуудлууд бас нэлээд их гараад байна даа. Одоо гишүүн улсын хурлын гишүүн нь ч гараад гарлаа гэдгээ зарлалаа. Зарим нэг хорооны дарга нар ч бас гарлаа гэж зарлж байна. Тэр болгон дээр л бас яг энэ институт засаглал ялангуяа дотоод ардчлал гэдэг үг дурдагдаад байх шиг байна. А би энэн дээр таны байр суурийг сонсохоос гадна ер нь намын дотоод ардчлал ялангуяа хүн намын хувьд намыг одоо үүсгэн байгуулад удирдаж байгаа хүний хувьд ер нь дотоод ардчлал гэдгийг юугаар хэмждэг юм бэ? Юугаар хэмжиж байгаа юм бэ? Юугаар хэмжиж бид нар одоо яа тийм энийг үзэж байгаа танай намыг дэмжиж байгаа хүмүүс окей хүн нам хэвээрээ л байгаа юм байна. 10 жилийн өмнөхтэйг адилхан байгаа юм байна гэж итгэх ёстой юм бэ? За би нэг зүйлийг бас онцолж хэлэхгүй бол болохгүй. Хүн нам өнөөдрийн байдлаар 100 мянган дэмжигч гишүүнтэй. Бид нар улс төрийн намыг хатуу гишүүнчлэлээр хязгаарладаггүй. Татвараа төлдөг хүн бол та хатуу гишүүнчлэл болоод бусд нь дэмжигч гишүүнээр бүртгүүлээ яваа гэд. А яг хатуу гишүүд нь гээд татвараа төлөөд явдаг энэ 20 орчим мянган гишүүд бол байна. Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт ийм салбартай үндэсний хэмжээний нам. За энэ дундаас тухайлбал манай яг Баянгол дүүргээс гарч ирсэн нэг гишүүн Баянгол дүүрэг тэр гишүүний зөвлөх хийдэг намын хорооны дарга нь ажлаа өгөө гэд. Мөн тэнд бас ажилладаг нэг одоо нэг 30 ийм нэг нэгж байлаа гэхэд нэг нэгжийнх нь л хүмүүс ингээд ажлаа өгч байгаа энэ л байдал шүү дээ. Яг хүн нам дээр үүсэт байгаа зүйл нь юу байна гэдэг тэгэхээр энэ дотоод ардчлал бол бүр бусад намуудаас хамаагүй илүү бид үнэхээр дүрмээр тоглодог хүмүүс байхгүй. Маш их нүдэн шилтэй хүмүүс байдаг. Тийм хэцүү шүү дээ. Манай намын одоо хурал дээр очиод суугаад үзэх юм бол аймаар онолын хэлэлцүүлэг болно. Тий. Түүнээс би энд муухай үг хэлдэг, муухай хардаг нэг ширхэг ч юм байхгүй. Тий. Энийг бол манайхан бүгдээрээ мэднэ. Тий. А тэгтээ зарчим нь юу байна гэхээр нэгэнт та ингээд олонхоороо шийдвэр гаргаад. Дэмжсэн бол цөөнхөн хүндэтгэлгүй яах вэ? Гэхдээ цөөнх нь олонхийнхаа шийдвэрийг хүндэтгээд ядаж одоо эсэргүүцдэг юм ахиж чимээгүй байгаад явах. Ийм л байдлаар явах ёстой шүү дээ. А тэгээ хүн ам дээр үүсчээд байгаа зүйл нь яах вэ? Энэ нөгөө засгийн газарт хамтарч орсон зөв буруу л гэдэг юм байна. Тэгээд дийлэнх нь 80 орчим хувь нь зөв гэж шийдвэр гаргасан тухайн үед. 15-аас 20% нь бол буруу. Бид нар бол ийм сөрөг хүчин байх ёстой. Яагаад гэвэл энэ парламентын засаглал дээр бид нар сөрөг хүчин байж илүү оноо авна, хөлөө олон суудалтай болно гэсэн байдлаар явж байгаа. Тэр бас буруу бол биш. Дийлэнх нь ингээд шийдвэрээ гаргасан бол бид нар түүнийг дагаж явах ёстой. Намын дарга нь эсрэг байсан ч тэрийг дагаж явах ёстой шүү дээ. Нэг. Хоёрдугаарт нөгөө Монгол улсын энэ улс төрийн нөхцөл байдал нь өөрөө дахиад ийм сөрөг хүчин болвол нэг хэсэг нь хийдэг, нөгөө хэсэг нь шүүмжилдэг 35 жилийн өмнөх алдааг давтаж хий ирмээргүй байгаа байхгүй юу. Тэгээ манайх ч аюу харамсалтай шүү дээ. Зөв ч байсан буруу ч байсан бүх юмыг нөгөө сөрөг хүчин гээл шүүмжилсээр байгаад тэгээ хий эргээд идэх, хөгжих боломжоо алдаад байдаг. Тэгэхээр Монголд хэн ирж бизнес хийх вэ, хэн хөрөнгө оруулалт хийх вэ? Тэр хүн чинь ядаж нэг 10 жилийн хугацаанд бизнес хийгээд үр ашгаа аваад гаръя гээд байх чинь 2 жилийн дотор л засаг нь огцроод байдаг. Тэгээ 2 3 жилийн дотор л нөгөө нэг өмнөх гаргасан хуулиа өөрчлөөл дараагийн засгийн газар гарч ирээл өмнөх зөв юмаа үгүйсгээл гэрээг нь үгүйсгээл ингээд цуцлахыг шаардаад байх юм бол энэ бол ингээ Монгол улсын зовлон байсан. Тэгээ хүн намын гаргасан шийдвэр бол энийг зогсооё. Дэлхийг харъя л та. Дэлхий чинь өөр болчхоод байна. Тэгээ цаашаагаа Монгол улс ардчилсан байхын тулд эдийн засгийн реформудад зоригтой хийх хэрэгтэй. Гэтэл яг энэ нөхцөл байдал дээр реформ хийх шийдвэр гаргах чадамж нь бол байхгүй юм байна. Ардын нам дангаараа захисалж чадахгүй юм байна. Тийм болохоор ардын нам, ардчилсан нам хоёр цуг орвол бас байж болж байна. А гэхдээ хүн нам яагаад ийшээгээ орсон бэ гэхлээр бид нар юм тохируулагчийн функцтэй орсон байхгүй юу. Цаашдаа ч гэсэн энэ king making position гэж байдаг. Хэнийг хаан болгох вэ гэж нөгөө талдаа энэ бодлогын залгамж хэрэгтэй байгаа байхгүй юу. Энэ улсад тэгэхээр нөгөө өмнөх гаргасан шийдвэрээ үгүйсгдэг биш, популизмд тэ орооцолдоод хий эргэдэг биш, Монгол улсын эрх ашиг юм а гэдэг ийм улс төрийн хүчин хэрэгтэй юм байна. А тэгээд улс төрийн тогтвортой байдал 35 жилийн хугацаанд байсангүй. Тэгээд үр дүнгийг харсан чинь ганцхан Оюу толгой гэдэг нэг том төсөл хөрөнгө оруулагчтай өөр юм байхгүй. Тэгээд маш их хэрэлдэж муудалцсан хайран он жилүүд байна. Тэгвэл одоо бүгдээр урагшаагаа хараад явъя. Ачаагаа үүрээд явъя. Тэгээд ийм агуулгаар бид нар одоо засгийн газарт нэгдэж орсон. За энэ бол маш их амархан ажил бол биш. Ороод хэрвээ анзаарсан бол бид нар эрчим хүчний реформ хийнэ гээд хүмүүсийн дургүй хүргээл эхэлсэн шүү дээ. Одоо ч бараг одоо хамгийн муу нэртэй хүний улс төрчийн нэг нь бол Доржханд байгаад л яагаад вэ гэхээр бүх эдийн засгийн үзүүлэлтүүдийг харсан чинь бүгдээрээ гацц. Тэгээд гацаад байгаа шалтгаан, суурь шалтгаан юу вэ гэхээр эрчим хүч байхгүй. Эрчим хүч байхгүй бол ямар юмныхан аж үйлдвэр агавд, ямар юмныхан төмөр замч явах уу, ямар юмныхан барилга орон сууц явах уу. Тэгээд ийм нөхцөл байдал байгаа бол энэ асуудлыг шийдье гэд. Тэгээ эрчим хүч рүүгээ ингээд харсан чинь хамгийн гацаагаад байгаа юм төр. Төр ингээ үнийг нь хатуу барьсан. Тэгээ дүр ингээд өртгөөс нь хоёр дахин бага үнийг ингээ барьчлаар хэн ийшээ бизнес хийхэд гаднаас мөнгө босгоё гэхлээр хэн ч нүүрс рүү мөнгө оруулдаггүй чөтгөрийн гацаанд орсон. Тэгэхээр эндээс гарах асуудал нь юу байна гэдэг. Тэгэхээр тухайлбал эрчим хүчний үнийг ядаж өртгийнх нь түвшинд авчиръя гэд. Тэгээ энэ өөрчлөлтийг бол хийсэн түүхэнд 35 жилийн түүхэнд хоёр засгийн газар огцорсон юм билээ. Тэгээ би бол хамаагүй огцорсон ч хамаа байхгүй. Гэхдээ энэ бол яах гэж бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийж яах гэж энэ парламент дээр таван намтай гурван том нам нь ингээ хоорондоо нэгдсэн. Ийм л зүйлийг хийж чадахгүй юм бол бусад эдийн засгийн реформ бол байхгүй. Маш их шахсан. Өөрөө би энэ асуудлыг авч явъя гээд. Тэгээ оруулж байгаад шийдсэн үр дүнд нь ердөө нэгэн жилийн дотор одоо энэ эрчим хүчний салбар чинь маш их хөрөнгө оруулалт одоо ороод эхэлчихлээ шүү дээ. Хүн нам 10 жил болсон. Тэгэхдээ ачаа үүрсэн нэг хэсэг маань гомдоод гарсан. Яагаад вэ гэхээр гоё сөрөг хүчин байх гэдэг. Бид нар тийм цаг зав алгаа шүүмжлүүлээд хэн нэгэнд ингээд гүтгүүлсэн ч байлаа гэсэн одоо ачаагаа үүрээд энэ улсын дараагийн түвшинд гаргаж анхны бидний зорилго буюу үр хөвгттэй нэг хөгжсөн эрх чөлөөтэй эрүүл нийгмийг үлдээнэ гэдэг энэ зорилго дээрээ тууштай байя л гэсэн энэ шийдвэр маань хэвээр байгаа шүү. Тийм ч болохоор хүмүүс ингээ бүгдээрээ ингээ байгаад байгаа шээ. Шадар сайдын хувиар хийж байгаа ажил руу үргэлжлүүлээд оръё гэж бодож байна. Та өөрөө сая хэллээ. Та өнгөрсөн нэг жилийн хугацаанд, ялангуяа 25 онд бараг хамгийн олон гадны хөрөнгө оруулагчидтай уулзсан, хамгийн олон тийшээ явсан ер нь сайд байх гэж бодож байна. Тэгээд ч одоо чамгүй үр дүнтэй байгааг бид бүгдээрээ харж байна. Олон хэлцлүүд, шинэ төслүүд, бас өмнө нь байгаагүй түншүүд ч гэсэн гарч ирж байна. Тэгэхдээ ингээд хүмүүсийн хүлээлт ерөөсөө бас л өндөр хэвээрээ л байгаа дах шиг байна. Хөрөнгө оруулалтаа татах хэрэгтэй. Тэрбум доллар моллорын тэр хэр нэгт бас реакцлахгүй л байгаад байх шиг харагдаад байна л да. Угаасаа л ийм байх ёстой л юм шиг л харагдаад байх шиг байна. Тэгэхээр би зүгээр яг та энэ олон хүмүүстэй уулзаж байгаа, олон хүмүүстэй ярилцаж байгаагийн хувьд ер нь Монголыг гадны хөрөнгө оруулагчид ямар нүдээр харж байна? Яг бодитойгоор бид нар чи одоо энэ сайхан нар сар байгаль эхийнхээ ачаар ингээд гоё газар байж байгаа, айгүй сайхан потенциалтай бүр ингээд хөгжлийн манлайд хүрэхэд жоохон л юм дутчаад байгаа газар байна уу? Үнэхээр одоо ингээд бас ажиллах ёстой, шаардлагатай, сайжруулах, бүгдээрээ хичээх, дээшлүүлэх ёстой юмнууд байгаад байна уу? Та ер нь энийг яг ингээд шадар сайдын хувиар нэг талаас, нөгөө талаас яг монгол хүнийхээ хувьд ингээд нийт бодит нөхцөл байдлыг хэлж өгөөч. Тэгэхгүй бол одоо хүлээлтүүд ер нь их л зөрүүтэй байх шиг. Одоо тийм ярихлаар хүмүүс таалагдахгүй те зүгээр. Та одоо нэгэнт угаасаа таалагдахгүй гээд яриад байгаа юм чи хамаагүй байлгүй дээ. За яг бодит байдлыг хэлэх үү. Монгол улсад гаднаас хөрөнгө оруулалт оруулах ямар ч тийм боломж өнөөдөр алга. Боломж гаргахын төлөө ажиллаж байна. Тэ. Яагаад вэ? Монголын зах зээл дэндүү жижигхэн 3.5 сая хүн амт. 2000 онд чинь тухайлбал энэ таван толгойн нөөц дээр гадны хөрөнгө оруулагч орж ирээд үе хүнд зарах юм зах зээл байхгүй шүү дээ. Монгол жижигхэн, Хятад ядуу, Орос Монголоос хэд дахин илүү нөөцтэй. Тэгээд л гараа явж байсан шүү дээ. BHP Billiton эдрээс ахуулаад. Тэгээ энэ бодит байдал үнэн. Өнөөдөр газар доорх нөөц рүү л одоо хөрөнгө оруулалт орсон. Энийгээ бүгд тэр ойлгомоор байна. Хэзээ орсон бэ гэхээр Монголын зах зээл хөгжсөндөө биш, Орос биш. Манай өмнөд Хятадын зах зээл 2005 оноос хөгжөөд эдийн засгийн асар хэмжээний эрэлт үүсгээд тэрэн дээр л манай одоо газар доорх нөөцийн эрэлт өссөнтэй л холбоотой. Дэлхий ингэж л явдаг. За энийг би ингээ хатуу хэлчихье. Дэлхий дээр хөгжих боломжтой цөөхөн улсууд байгаа. Тэр улсууд нь хаана вэ гэхлээр дандаа зах зээлийн хажуудаа байдаг. Канадын жишээ авъя. Канад хөгжилтэй орн байсан үгүй хүйтэн хүйтэн за алт ухдаг нөхдүүд бол явж ирсэн тий Европоос очиж ирсэн. Тий Канад яаж хөгжсөн? Урд талд нь дэлхийн хамгийн том эдийн засаг дэлхийн нэгдүгээр дан хоёрдугаар дан дээр хамгийн их ажил хийсэн Америкчууд. Тэгээд том зах зээл үүссэн. Тийшээгээ одоо газар доторх нөөцөө зардаг болсон. Канад хөгжсөн. Өнөөдөр дэлхийд дээр хамгийн энх тайван сайхан хүмүүс очиж амьдрах тухтай газар. Дараагийн жишээ. Австрал. Австрал дэлхийн дөхөн чинь шорон байсан шүү дээ. Англичууд Шотландууд, Ирландууд те улс төрийн болоод эрүүгийн хамгийн онц ноцтой гэмт хэрэгтнүүдтэй тийшээгээ цөлдөг яагаад гэвэл шорон барьж чадахаа больчихсон. Тэгээд бүр ертөнцийн мухарлуул явуулж байсан шүү дээ. Хөгжихгүй юм улс гэсэн. Тэгээ хөгжсөн шүү дээ. Яаж? Дэлхийн 3 дахь зах зээл хажууд нь бий болсон байхгүй. Тэр бол Япон. Дараа нь дэлхийн 2 дахь зах зээл Хятад руу юмаа зарсаар байгаад л энэ хөгжсөн түүх. А Монгол өнөөдөр хөгжих, хөрөнгө оруулалт татах ганц боломж нь юу вэ гэхээр манай энэ Хятадын зах зээлээ. Тэ бид канадчууд бид австралчууд шиг байж хөгжих боломжтой. Энийг хэлчихмээр байгаа. Тэгэхээр Монголд хөрөнгө оруулагчид Монголын зах зээлийг биш харин Хятадын зах зээлийг сонирхож орж ирж байгаа. А Оросын зах зээл бол баруун тийшээ байдаг. Гэхдээ Орос бол биднээс асар их нөөцтэй. Нөөц гэдэг бол газрын хэмжээгээр байдаг. Том газар нутагтай бол их хэмжээний нөөцтэй, бага бол бага. Орос өнөөдөр дэлхийн хамгийн том газар нутагтай. Тэгээ нөөцийнхөө газар нутгийн хэмжээгээр манайхаас 10.8 дахин илүү том байхгүй. Тий. Тэгэхээр бид нар өрсөлдөгч нар байхгүй. Тий. Тэгэхээр Орос Монгол хоёр бол Хятадын зах зээл дээр өрсөлдөгч нар юм аа. Австрал одоо Индонез ч гэдэг юм ингээд бүгд. За энийг бүгд тэр нэг ойлгочмоор. За одоо Монголын дараагийн давуу тал нь юу байна гэхэд тэгэхээр энх тайван улс байна. Монгол улс тий. За нэг дайн байлдаан болдоггүй. Би Африкийн маш олон улсууд дээр очиж ажиллаж байсан. Нэг улс нь хөгжөөд ирэхлээр хажуу талын өрш нь ингээд дотроо өмөлдөө тэндээсээ дүрвчэд гарч ирээд эдийн засгийг ингээд татан унагаачихдаг байхгүй. Энэ дэлхийн түүх. Өнөөдөр ч байгаа түүх. А Монгол тийм байдаггүй. Хоёр. Гурав дахь хамгийн чухал зүйл нь Монгол ардчилсан улс юм. Хувь хүн засагладаггүй, дураараа шийдвэр гаргадаггүй, бизнесийг шууд булаачдаггүй, хууль засагладаг, ардчилсан энэ дэглэмтэй болохоор энэ бол ингээд Монгол улсын ийм давуу тал байгаад байгаа. За тэгэхээр ингээд ийм гурван нөхцөл бол Монголын давуу тал юм байна гэж. А гэвтэл Монгол руу яагаад хөрөнгө оруулалт орохгүй байна л гэдэг ганц асуулт. Ийм сайхан боломж байхад орохгүй байгаа шалтгаан манай улс төрийн тогтворгүй байдал. Тэ. Өнөөдөр хүртэл манай хоёр намын системтэй явж ирсэн, бие биенийгээ муулаад юм л бол огцруулна. Юм л бол ингээд шүүмжлээл популизм газар аваад. Та яг ингээд бодиттой шорог боловч ирээдүйд хэрэгтэй ийм үгийг улс төрчид нь хэлж чаддаггүй. Тийм шийдвэр гаргаж чаддаггүй. Өнөөдөр таалагдахаа бодож алга ташуулахаа боддог болохоос нэг урт хугацаанд энэ улсад хэрэгтэй дэд бүтцийн хөрөнгө оруулалт холбоосууд, за тэгээд том хэмжээний бүтээн байгуулалтууд, том хэмжээний яриа хэлцэл, мөнгө оруулж ирэх тийм нөхцөл нь байхгүй байгаа юм л даа. Тэгээ байхгүй байгаад болохоор би бол одоо сүүлийн үеийн гадагшаа явахаа больчихсон шүү дээ. 2025 онд би нэг гадагшаа яваагүй дээ. Яагаад вэ гэхлээр эхний хагас жил маш их явж исэн. Тэгээд улс төрийн тогтворгүй байдал үүссэн. Тэгээ гадагшаа очиод уг нь бол маш олон том том хөрөнгө оруулагч нартай deal хийгээ явж исэн. Давост очиод маш олон хөрөнгө оруулалтын гэрээнд гарын үсэг зурсан. Дараа нь Америк Нью-Йоркт очиод private equity fund дэлхийн 2 номер одоо Дэвид Рубинштейнтэй нь уулзаад, за тэгээд хөрөнгө оруулалтын бүх банкудтай нь уулзаад Монголын эрчим хүчний салбар ямар их гоё байна вэ те sexy гэж ярьдаг те. Бүх pitch ийг хийгээд ингээд явсан, харамсалтай нь хүрээд ирсэн чинь засаг огцорсон. Сая ингээд хий хэрэгсээр байгаа л одоо өнөөдөр дахиад бас ингээд засаг огцруулах асуудал тавихлаар энэ аяга харамсалтай байхгүй. Тэгээ уг нь бол хүн нам орохдоо энэ нөгөө юм одоо энгийнээр ингээд хээр яваад гал төлөө цай чана гэхлээр нэг гурван чулуу тавьж байгааг ингээд тогоо тавьдаг шүү дээ. Гэтэл манайх чинь хоёр тогоотой. Заримдаа биш хоёр чулуутай, заримдаа нэг чулуутай тэрэн дээр чинь ингээд тогоо догонцож чадахгүй шүү дээ. Ингээд сайн асгараад идэг, хоолоо шидэж чадахгүй. Яг ийм эдийн засгийн нөхцөл байдал асгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ингээд дор хаяж гурван чулууны нэг нь болъё. Тэгээд тогтвортой. Хамгийн гол нь гадагшаага түншүүдтэй бол дунд урт хугацаанд тогтвортой байдлыг амлаж чаддаг. Ашигтай байна уу, алдагдaltaй байна уу, гэрээ хэлцэл хийгээд тэрэндээ эзэн байж чаддаг. Итгэл найдвартай ийм түнш байна гэдэг ийм л агуулгаар одоо засгийн газарт орж энэ гадаадын хөрөнгө оруулалтын асуудлыг энэ хариуцсан шадар сайдын ажилд бол хийж байгаа. Тэгэхээр яг ингээд хийгээд явж байхад тэнд худлаа ярьж болдоггүй. Ялангуяа их хэмжээний хөрөнгө оруулалт дийл хийцэл ярьж байгаа үед бол болдоггүй. Оюу толгой одоо хөрөнгө оруулалт орж ирсэн маш сайн. Гэхдээ алдааг нь бол бид нар бас давтаж болохгүй. Одоо аль болох төр орохгүй. Дандаа хувийн секторын дийл байх нь зүйтэй. Хувийн сектор хувийн сектортай. Төр бол замыг нь засаж өгдөг, санхүүжилтийг босгож өгдөг. Ийм байдлаар ажлаа бол ингээ хараад уг нь үр дүн маш сайн гараад явсан. Гэхдээ харамсалтай нь засгийн газрын тогтворгүй байдал нь дахиад ийм гадна талд нөгөө мессеж нь сөргөөр очиод байна. Тэгэхээр өнөөдөр хаалга тогшоод Монголд хөрөнгө оруулалт шууд хийчихэ гэсэн хүн бол ховор. Ер нь бол маш бага. За өнөөдөр хөрөнгө оруулалт гадаадын хөрөнгө оруулалт бараг 0 руу ингээд дөхөөд явж байгаа нь үнэн. Тэгэхдээ ямар салбар дээр одоо илүү бодитой байна гэхээр эрчим хүчний салбарт байхгүй. А тэгээ эрчим хүчний салбарт бол хөрөнгө оруулалт бодитой ингээд орж ирж байгаа нь тухайлбал 1 тэрбум доллар EBRD-ийн санхүүжилт энэ хувийн секторт өгж байгаа хөрөнгө оруулалт байхгүй. Тэ. Хэзээ ч ийм байгаагүй шүү дээ. Тэ. Банкуд чинь санхүүжилт өгөхийн тулд төсөл нь bankable уу үр ашигтай юу гэдгийг харж иж өгдөг. Хуучин үр ашиггүй байсан байхгүй. Яагаад гэвэл тийм бага үнэтэй бизнесүүд ямар ч боломж байхгүй, төрд итгэх итгэл байхгүй гэдэг шин. Яг энэний дараахан тухайлбал сайхан Европын EBI гэдэг хөрөнгө оруулалтын банк 1 тэрбум еврогоо бас санхүүжилтийн хувийн секторт өгье гээд. Энэ чинь бас эрсдэл. Гэхдээ нэмж өгөхөд бэлэн байна. Яагаад гэвэл танай одоо эрчим хүчний салбарын төслүүд чинь үр ашигтай болчиход байна. А гагцхүү засгийн газрын тогтвортой байна бол энэ хажуугаар шууд хөрөнгө оруулалт ямар нэгэн хэнд ч өр мөр тавихгүйгээр өөрсдөө эрсдэлээ үүрээд орж ирэх 10 гигаваттын хөрөнгө оруулалтыг ногоон эрчим хүчин дээр чинь хийя гээд тэр Арабын Aqua Power. Тий. Нэгдсэн улс Aqua Power Сауди Арабын хамгийн том эрчим хүчний компани дэлхийн 3 дахь 4 дахь том юм акул орж ирж байгаа. 10 тэрбум доллар штэ. Нэмэх нь нөгөө ногоон улс төрчдийн төсөл дээр хамтарч санхүүжилтээ хийгээ 5 тэрбум доллар хөрөнгө оруулалт хийе гэдэг. Энэ чинь нөгөө юу оюутлогоо байхгүй цаашаа. Ингээд наашаагаа ингээд бүх юм ингээд явж байгаа. Одоо ганцхан л бидний гэрийн даалгавар байгаа. Тогтвортой байж чадах уу? Мөн үү? Ядаж энэ нэг 2028 он хүртэл тогтвортой бодлого байж чадах уу? Энэ хүмүүс чинь 10 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийхийн тулд ядаж 20 жилийн тогтвортой байдал шаардна шүү дээ. Тийм биз дээ. Гэтэл яг энийг л бид нар одоо аягүй сайн харуулж чадах юм бол ара араас нь хөрөнгө оруулалтууд бол байна. А ийм улс төрийн тогтворгүй байдал, хэрүүл тэмцэл, бие биенээ үгүйсгэсэн, өмнөх хийсэн зүйл сайн зүйлээ хүртэл үгүйсгдэг энэ 35 жилийг дахиад 5 жилээр тэ уртасгана гэдэг юм бол гадны хөрөнгө оруулалт орж ирэх боломжгүй. Шадар Сайдов ч гэсэн би гадныханд бас худлаа ярьж болохгүй шүү дээ. Энэ зарчим тэ. Тийм болохоор одоо бол энэ нэг тогтвортой байдалд илүү анхаарад сүүлийн бол 6 сар үнэхээр гадагшаа явсангүй. 26 онд та хэр итгэлтэй байна тэгээд ер нь одоо нэгээс 10-аар дүгнвэл та ер нь хэр савлна гэж бодож байна? Та илүү яах мэдээж ойлгож байна. Гэхдээ зүгээр нэг өөрийнхөө төсөөллийг хүн болгон л одоо 26 оныхоо юм төлөвлөж байгаа байх. Хэр итгэлтэй байна та 26 онд? Намар чулган ингээд өндөрлөж байна. За тэгээ өнөөдөр одоо манай ардчилсан намынхан чинь бас огцруул гээд л гар ус цуглуулаад явж байгаа юм шиг байна. Тэгээ 27 28 оныхаа сонгуулиа бодоод байгаа шиг байна. Манай намуу сонгуул бодоод байгаа шиг байна. Гэтэл сонгуулиас өмнө амьдрмаар шүү дээ. Ажил хиймээр байна. А тэгээ би бол жаахан итгэл үнэмшил тээгээд энэ засагт бол орж ирсэн. А тэгээд бас итгэж байна. А энэ засгийн газар ингээд тогтвортойгоор 28 он хүртэл явчих болов уу гэсэн итгэл үнэмшил байна. Магадгүй 27 оны ерөнхийлөгчөөр бол жаахан өөрчлөлт бас орж магадгүй байх. А хэрвээ одоо эх жил ихэд л энэ төр засаг ингээд бужигнаад ирэх юм бол тэгвэл тэгэл нөгөө 27 оны сонгуул 28 оны сонгуул гэж буцаал нэг муухай цикл рүүгээ ингээд яваад орчих байх улс төржсөн. Тэгэх юм бол гаднаас хөрөнгө оруулалт хүлээгээд нэмэр байхгүй. Одоо Шадар Сайдов ч гэсэн би бас гаднаас хөрөнгө оруулалт татна гээд явах нь ч бас өөрөө ёс зүйтэй зүйл биш байхгүй. Тэгэхээр доторх асуудлаа дахиад энэ засах ажил руугаа л орно гэсэн. Тогтвортой бүтцийг яаж бий болгох вэ? Олуулаа нийлээд хамтардаг цөөхөн монголчууд нийлээд явдаг энэ тогтолцоо руу орлоо гээд асар их итгэл үнэмшилтэйгээр бид нар чадлаа. Одоо ер нь хамтраад ажлаа хийгээд иргэддээ дүнгээ тавиулъя гэдэг юм руу орсон. Тэгээ харамсалтай нь энийг одоо тэр засгийн газар уначихлаа, дараагийн засгийн газар одоо хамгаалал явахусаар аргагүй. А дараагийн засгийн газар унах юм бол одоо хүн нам тэгэл одоо яалтай билээ. Тэгэл одоо нөгөө Дахиад үзнэ дээ тий. Дахиад одоо үүсгэл ах та. Та гэхдээ бас одоо бусад намуудыг 27 28 оноо бодож гин гэж та чинь бас намын даргын хувьд бас бодохгүй бол болохгүй. Сая намын 10 жилийнхээ хурлын үеэр та чинь 32 суудалтай болно гээд намынхаа үзэл баримтлал дээр бас прагматизмын тухай санааг дэвшүүлээд бас амлалт өгсөн байгаа албан тушаалтай шүү дээ. Тэгэхээр танд энэ талаараа та юу гэж бодов? Яг таны энэ үзэл баримтлал дээр хүн нам бас ямар шинэчлэл өөрчлөлтийг ер нь төсөөлж байна? 28 оны сонгуулийг бас яаж харж байна гэдгийг бол би асуухгүй байж болохгүй байх гэж бодож байна. За би ийм ярьж байгаа нь юу вэ гэхээр яагаад хүн нам тухайлбал 2028 он дуустал засагт ингээд ачаа үүрүүл үүрсэн шиг байх гээд байна гэхээр нэг урт ажлаа хийж үзүүлмээр байна. Эрчим хүчний бие даасан тусгаар тогтнол гэдэг зүйл ямар чухал юм бэ гэдэг үзүүлмээр байгаа. Эхлээд энийг үзүүлчээ дараа нь энэ шатхууны асуудал руу ормоор байгаа. Тэ. Энэ чинь нөгөө бизнесийн зарчмаар явахгүй бол болохгүй шүү дээ. Тэгэхээр 2028 хүртэл хүн нам бол ямар ч байсан энэ эрчим хүчний тусгаар тогтнолыг хийгээд 100% өөрсдөө хангадаг болоод хөрөнгө санхүүгийг босгоод бизнесүүдийг дэмжиж татвар орчныг бий болгоод мөн дархмал эрх үүсвэрийн боломжийг нээж өгөөд тэгээд экспортын суурийг нь тавина гэж. Энэ бол ингээд хүн намын зорилго. Энийгээ бол хийгээд үр дүнгээ үзүүлээд за 28 оны сонгуулиар аймар гоё өрөө биш, аймар лаг популизм биш, харин хийсэн ажлаа урдаа тавиад монголчуудаа ямар ч гэсэн нэг том ажлаа ард нь гарчлаа. Одоо дараагийн асуудал хүнсний тусгаар тогтнол эсвэл ийм шатхууны тусгаар тогтнол. Тэгвэл бид нар энийг бариад оръё гэд. Ингэж үе шаттайгаар ингээд шүдээ зууж явах юм бол энэ үр дүнд чиглэсэн бодлого. Энийг бол бид прагматизм гэдэг маш энгийнээр. За. Яагаад энэ прагматизм, прагматик бодлогыг хүн нам сая тухайлбал дэвшүүлвэ гэхлээр 70 жил социализмаар ингээд явцсан. Маш их үзэл сурталчилсан. Тэгсэн мөртлөө үр ашиг байна уу гэхлээр байдаггүй. Тэгээ социализм чинь унацсан тий. 90 он дэлхийд даяараа тестлээд болохгүй юм байна. За дараа нь юу байна гэхлээр мэдээж аймар капиталист зах зээл рүү ингээд шилжээд оръё. За ийшээгээ ингээд явах нь зүйтэй гээд. Гэхдээ тэр лүүгээ бүрэн шилжсэн чинь алга байна л даа. Тий. А гэхдээ хэтэрхий их тийм догматик байдлаар хэтэрхий их изм яриад, үзэл суртал яриад барууны хэтэрхий л юм ёстой либерал бодлого байвал ёстой чухал мухал гээд ингээд яриад байна. Yes. Өнөөдрийн ийм нөгөө хатуу төр юм ингээд төвтэй системийг задлахад энэ бол зүйтэй үнэн. А тэгвэл нөгөө монголчуудад аль нь хэрэгтэй байна вэ гэдэг прагматик бодлого барих нь зүйтэй байна. А тэгээд дэлхийн хөгжсөн бүх улсууд дандаа прагматик бодлогоор хөгжсөн байдаг. Америкаас судалцгаагаарай, Англиас судалцгаа, Японоос судалцгаа маш прагматик хүмүүс шүү дээ. Тэ капитализм доторх социалист системтэй улс гэж ярьдаг шүү дээ. Тэ. Дэлхийн бас хамгийн прагматик сүүлийн үед бас хөгжөөд байгаа улс чинь Хятад чинь хөгжөөд байна. Two tier economy гэдэг хоёр эдийн засгийн бодлогоор ингэж явдаг. Хамгийн прагматикаар богино хугацаанд хөгжүүлсэн 2 3 улсын жишээн дээр болохоор хамгийн ихэнд нь Сингапур байдгийн, Солонгос байдгийн. Тэ. Тэгээд энэ бол Израиль тэ. Эдгээр бол ингээд маш прагматик бодлогоор ингээд явуулдаг. Тэгвэл бид нар одоо нэг юм өнгөрсөндөө байгаа л янз гоё янз бүрийн нэг үзэл санаа ингээд ярихаа түр ингээд хажуу тийшээ тавьчихъя. Одоо яг бодит үр дүн рүү чиглэсэн үйлдэл хийдэг юм улс төрийнхаа ажил руу орцгооё. Маш энгийнээр одоо муур цагаан байна уу хар байна уу хамаа байхгүй хулгана барьдаг байх нь чухал гэдэг шиг Монгол улс тухайлбал өнөөдөр маш энгийн жишээ бензингүй болчихлоо шүү дээ. Тэгээ хойд түр чинь ингээд дайнтай тэгээд нэг 50%-ийнх нь үйлдвэрлэл байхгүй болчихлоо. Тэгвэл бид нар мэдээж урд туршээсээ бензин авах бодлогоо барих нь зүйтэй эцтэй жишээ. Гэтэл урд болохгүй хойноосоо л авах хэрэгтэй. Тийм зүйл бас байж болохгүй. За тэгээ цаашаага мэдээж дотроо нөгөө бензинээ өөрсдөө нь ирээд хажуугаар нь нөгөө яг энэ яриад байгаа цэвэр хямд эрчим хүчнийхээ шилжилтийг ингээд хийгээд байх юм бол Монголын эрх ашиг үст. Энэ чинь прагматик бодлого мөн үү? Яа мөн. Цаана мөнгө санхүүжилт орж л ирж байгаа бол тэнд бол жинхэнэ одоо прагматизм явж байдаг. Тийм биз? А тэгэхгүй ингээд санхүүжилт байхгүй мөртлөө нөгөө баахан лоозгонсон гоё гоё ингээд цаас яриад төлөвлөгөө танилцуулаад байдгаасаа татгалзъя гэдэг байна. Тэгэхээр хүн намын өнөөдрийн дэвшүүлж байгаа энэ гурав дахь хөгжлийн зам гэдэг байгаа нь одоо бүгдээрээ нэг эргэцүүлээд нэг харъя. Яг өнөөдрийн нэвтрүүлэг шиг дандаа сайхан зүйл эсвэл дандаа муухай зүйл бүх юмыг харлуулахаа болио. Одоо яг бодитойгоор бүгдээрээ нэг үнэлгээ тавьчих. А тэгээ бодит ажил руугаа л бүгдээрээ нэг ороо явчаа. Тэр нь сайн байна уу, муухай байна уу? Тэр нь хамаа байхгүй. Танд таалагдаж байна уу үгүй хамаа байхгүй. А хамгийн гол нь энэ Монгол улсад хэрэгтэй. Энэ одоо үр дүнгээ өгөх тэр нөгөө бодлого руу л бүгдээрээ анхаараа явчаа гэдэг энэ бол одоо зарчим гэдэг юм уу? Ажлын арга хэрэгсэл, арга барил гэдэг нь прагматизмыг одоо дэвшүүлээд байгаа нь тэр юм шүү. Тэгэхээр хөгжсөн бүх улсууд ийм прагматик бодлогоор явж ирсэн байна. Одоо байгалийн нөөцтэй газар дорой байдаг улсуудын хувьд болохоор тухайлбал уул уурхайн капиталист бодлого гэдэг бол өөрөө бас зохидоггүй. Яагаад вэ гэхээр цөөхөн ажлын байр үүсдэг. Цөөхөн хэсэг нь барилгын дээд хэсгийг авдаг. Нийт иргэд нь ядуурчдаг. Нийт иргэд нь ядуу хэсэг нь тэр баян хэсгээ үзэн ядаад байдаг. Нийгмийн асуудал болдог. Дээрэм хулгай тонол болдог. Ингээд засаглалын асуудал болдог. Энэ чинь Африк шүү дээ. Тэр манай энэ онолчид эсвэл манай тэр дарга нар ингээд Африк руу очиж үзсэн хүн байна уу? Очиж нэг бодлогын зөвлөмж өгсөн хүн байна уу? Тэ? Тэрийг одоо жишээ болгоод харалт. Тэгэхээр Монгол бол өөрийн онцлогтой юм аа. А өнөөдөр бол юу үнэн бэ гэхээр хэтэрхий их төр ингээд оролцоотой байгаа нь буруу. Төрийн өмчийг бол аль болох хувь руу шилжүүлэх ёстой. Үнэн. Тэ? Төсвийнхаа менежмент, мөнгөний бодлогын менежментээ сайн хийх нь бол үнэн. Доржханд бол дандаа энэ бодлого дээр байдаг. Хүн нам тухайлбал ингээд үзэл санаанаас ухарсан. Засгийн газарт орсоо. Төрд анхаарахсан ингээд гадна талаас шүүмжлээд байд юм л да. Гэхдээ бид нар ерөөсөө үзэл санаагаас огтхон ч ухраагүй шүү дээ. Би одоо хүмүүсийг хэлээд байгаа тэр засгийн газрын хуралдаан бол хаалттай болдог юм. Протоколыг авч үзээд Доржханд нэг л одоо эсрэг үг хэлсэн бол би зүгээр огцоръё тий. Яагаад вэ гэхээр кабинетын зарчим гэдэг бол нийлэнхээрээ шийдвэр гаргасан бол тэгэл тэрийг. Дагаад явах хэрэгтэй. А тэр дотор хүртэл бол шийдвэр гарах хүртэл өөрсдийнхөө байр суурийг хамгаалал явдаг. Энэ бол ингээд кабинетийн зарчим, хамтарсан засгийн газрын соёл байхгүй. А тэрэн дээр бол би байр суурь бол хэвээрээ байдаг. Тэгэхдээ өнөөдрийн энэ нэг үйл явц бол харуулна шүү. Эдийн засгийн эрх чөлөөний хууль гээл явж. Энэ дотор нь нөгөө хувийн сектор давамгайлах, төрийн өмчийг хувь руу оруулах энэ процесс явж байна. Татварын реформын асуудал явж байна. Манай гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих тухай хууль төсөл гээл агуулгаараа ингэ явж байна. Энэ бүхэн чинь бол ингээд засагт орсон бидний бас хувь нэмэр ээ гэж бид нар харж байгаа. Цаашдаа ч гэсэн энийг бол хийгээ явна. Гаднаа гүтгүүлдэггүй, харлуулдаггүй, шүүмжлүүлдэггүй. Тэрийг бол хүлээж аваад цаашаа бол харин зорилгынхаа төлөө явах энэ үйл хэрэг үйлдлийг бол прагматик үйлдэл ээ гэж хараад байгаа. Таны энэ хариулт яг бидний ярилцлагын магадгүй хамгийн төгсгөл байсан байхаа гэж бодож байна. Энэ бодитоор нөхцөл байдлаа харах, хийж байгаа зүйлүүдээ яг үндслэлтэй олон талаас нь эргэцүүлэх энэ яриа энэ тайзнаас салж энийг үзэж байгаа айлуудын гал тогооны ширээн дээр том одоо өрөөнийхөн ширээн дээр үргэлжлээд явна байхаа гэдэгт итгэлтэй байна. Өнөөдөр он солигдох чинь таны хувьд хамгийн сүүлийн хариултыг бас ашиглаж олон нийтэд хэлэх мэндчилэх зүйл байвал хуваалцаач гэж урьж байна. За баярлалаа. Мэдээж он солигдож байгаа болохоор бид нар болж болохгүй зүйлээ яг бодитоор нь дүгнээд явдаг байх юм соёлтой. Энэ соёлыгоо бас ингээд олон нийттэйгээ хуваалцаад явах нь бол энэ нэг зөв жишгээ. Тэгэхээр би маш их талархаж байна. А хоёрдугаарт 2026 27 гээд бид нар ирэх жилээ дандаа өөдрөгөөр ингэж төсөөлдөг. Тэр нь ч зөв. А би юу хэлэхийг хүсэж байна гэхээр Монгол улс бол ийм асар их хөгжих боломжтой ийм улс юм аа. 200 улсаас богино хугацаанд хөгжих боломжтой 5 улсын нэг нь бол Монгол улс гэж байна. Урд талдаа маш том зах зээлтэй, өөрсдийн хүний нөөцтэй, газар дээр ч нөөцтэй, газар дээрх бас доорх нөөц нь хангалттай байгаа байхгүй. А тэгэхээр нэг л зүйлийг уриалж хэлмээр байгаа нь тэр нь юу вэ гэхээр цөөхөн монголчууд одоо хоорондоо нэгдэх ийм цаг үе ирсэн байна. Дэлхийн ертөнц шал өөр болсон байна. Том жижигээ дээрлэхдэг ийм одоо нөхцөл байдал улам бүр наашаа ирж байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол хөгжих асар их боломжтой, хөгжихийн тулд дотроо учраа олж тогтвортой бодлого. За тэгээ бие биенийгээ хүндэтгэдэг, хүлээн зөвшөөрдөг энэ хандлагыг одоо улс төрөөсөө ахиулаад гэр бүл айл өрх болгон бас ингээд бие биенийгээ хүндэтгэж сайтай муутай нь ингээд агуулж явах нь бол монголчуудын бас өмнөх одоо зам байсан, соёл байсан энийгээ бас хадгалаасай гэж хүсэж байна. Тэгээд нийт монголчуудаа ирэх 2026 онд сайхан гэрэл гэгээтэй өөдрөг, за ажил үйлсийн бүтэмжтэй, за үр хүүхэд нь үргэлжийн бас хөөр баясгалтай байхыг хүсэн ерөөж байна. Танд ч гэсэн таны гэр бүлд ч гэсэн энэ мэндийг дэвшүүлье. Танд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа.